Сайн байна уу? Энэ нутгийнхаа видеогоор олон үзэгчтэй функцийн дээд дээр нь бийн тухай ойлгомжлал болон дээд дээр нь бийн бүтэн дифференциалыг олох тухай яаж олдог вэ гэдэг талаар судалнаа. За, Брюти хичээлдэр бүгдээрээ 1-р нь бийн тухай ойлгомжлал болоод 1-р нь бийн дифференциалыг яаж олдог талаар үдэс судалсан. За, өнөөдрийн видеоны агуулгын үндсэндээ олон үзэгчтэй функцийн дээд дэрмийн тохиолмжлыг яаж олдгийг, за, олон үзэгчтэй функцийн холимог уламжлал гэж юу юм, түүнийг яаж олдгийг, за, цаашлаад олон үзэгчтэй функцийн дээд дэрмийн бүтэн дифференциал гэдэг нь юу юм, түүнийг яаж олдгийг гэдэг талаар тодорхой бодлого бодож жишээн дээр ярилцсан. Дээд дэрмийн уламжлал гэдэг нь нэг хувьсвчийн функцийн үед нэгдүгээр дэрмийн уламжлалаас дахиад уламжлал авах, түүнээс дахиад уламжлал авах хэмжлэн функцийн уламжлалаас дахин давтан уламжлал авах үйлдэлийг л дээд дэрмийн уламжлал гэдэг. Тэгэхээр дээд дэрмийн тухай уламжлал дээр тухайч гэсэн яг энэ чанар хадгалагдана. Тохиол олон хувьсвчтэй функцүүд нэгдүгээр эрмбийн уламжлал, за тохиол x, y гэдэг хоёр хувьсвчтэй функцүүд x хувьсвчаар навсан нэгдүгээр эрмбийн тухай уламжлал байлаа гэж бодоход, тэр тухай уламжлалаас дахиад x хувьсвчаараа дахиад уламжлал авдаг, y хувьсвчаараа дахиад уламжлал авах тухай ярьж байгаа гэсэн үг. Өөрөөр хэл тухайн уламжлалаас дахиад тухайн уламжлал авах тухай ярьж байгаа гэсэн үг. Y хувьсвчтэй үед мөн ялгаа байхгүй. За, тэгээд олон хувьсвчтэй функцийн тухай уламжлалыг тохиолвол индекс хэлбэрээ, за, арстаал ботрох хэлбэрээр тэмдэглэдэг. За, энд нэг зүйл байна. Олон хувьсвчтэй функцийнд тохиолвол хоёр хувьсвчтэй функцийн холимог уламжлалууд нь тэнцүү. За, холимог уламжлал гэдэг нь юу юм бэ гэхээр тан нэг хувьсвчаар нь биш, ялгаатай хувьсвчтай ээлжлэн авсан уламжлалуудыг хэлж байгаа. Тохиолдолд x хувьсвчаар нь хэлж уламжлал аваад y хувьсвчаар нь дараад нь уламжлал авч байна. За, энд юм ойлгохгүй, эхлээд y хувьсвчаар нь дараад нь x хувьсвчаар нь. Ийшээ оруулаад ирэх юм бол одоо энэ хоёрыг эдгэрийг холимог уламжлал гэдэг. Эхлээд x хувьсвчаар нь уламжлал авсан, дараад нь y хувьсвчаар нь уламжлал авсан. Эхлээд y хувьсвчаар нь уламжлал аваад дараад нь x хувьсвчаар нь уламжлал авсан байгаа байдлыг энийг холимог уламжлал гэж. Тэгэхээр олон хувьсвчийн функцийн хувьд л холимог уламжлалууд хоорондоо тэнцүү байдаг чанартай юм байна. За, энийг хэдүүлээ бодлого бодох явцдаа шалгаж харна. За, та нар ч гэсэн цаашид бодлого бодохдоо энийг шалгаад тулгааж яваарэ гэж зөвлөх байна. За, тохиолдолд хоёрдугаар нь бийн уламжлал гэдэг бол нэг дээд эрмийн тухай уламжлалуудыг дифференциалуудаар нь үржүүлээд хооронд нь нэмсний илэрчсэн энийг л хэлэх юм байна. За, 3 байх юм бол 3-р эрмийнх нь уламжлалыг d cube x тэ. За, тэгээд 3-ыг өчх нь хэмтэр холимог уламжлалуудаар үржүүлээд явчихнаа л гэсэн үг юм. За, нэгдүгээр бол энэ функцийн 2-р эрмийн тухай уламжлалыг болоорой. За, тэгэхээр 2-р эрмийн тухай уламжлал гэдэг нь юу байсан бэ гэхээр 1-р эрмийн уламжлалуудын уламжлал байсан. Тэгэхээр энэ өгөгдсөн зэрэг функцээс x хувьсвчаар авсан 1-р эрмийн тухай уламжлалыг бол. За, мөн ялгаахгүй өнгөрсөн хичээлдэр тухай уламжлалынхаа чанаруудыг судалчихсан видеон дээр, за, нийлбэр ялгуурын уламжлал, тус бүрийнхээ уламжлалуудын нийлбэр ялгуурттай тэнцүү үржүүр байх юм бол яг үржүүрийн уламжлал авд үзүүр байх гэх мэтлэн уламжлал авна гэдэг. 1-р бийх нь уламжлал нь энэ байна. X хувьсвчаар нь авсан. За, Y хувьсвчаар нь авсан 1-р бийх нь уламжлал бас дараах байдлаар гарч ийн. Мөн ялгаахгүй нийлбэр ялгуурын уламжлалд үржүүрийн уламжлал авд үзүүр
ашиглагдаж байна. За, одоо x хувьсчаар авсан тухайн уламжлаас дахиад уламжлал авч байгаа. X хувьсчаар нь авсан 2 дугаар бийн тухайн уламжлал. Тэгэхээр 1-р бийн тухайн уламжлалаас энэ байна. Дахиад x хувьсчаар нь тухайн уламжлал авах тухай. Бодлого боллоо гэсэн. За, x хувьсчаар авсан 1-р бийн тухайн уламжлалаас одоо дахиад y хувьсчаар нь тухайн уламжлал авч байна. Энэ бол x, y гэдэг хоёр хувьсчаар ээлжилж авч байгаа учраас холимог уламжлал байна. Энэ холимог уламжлал хасах 32 y-г гарч байгаа юм. За, одоо y хувьсчаар нь уламжлал авсан тухайн уламжлалаас x хувьсчаар нь уламжлал аваад үзье. За, энд хасах 32 y квадрат гэдэг ижил гарч байгаа хэм анзаараарай. За, дараад нь y хувьсчаар авсан тухайн уламжлалаас дахиад y-гээр нь тухайн уламжлал аваад дараах үрдэн гарч байна. За, энэ бол олон хувьсчтай функцийн дээд ирмийн тухайн уламжлалыг яаж олдох талаар жишээ байна. Дахиад хэлье, олон хувьсчтай функцийн хувьд бол холимог уламжлалууд өөр хоорондоо тэнцүү байна. Гэхдээ x хувьсчаар нь хэдэн удаа уламжлал авсан, y хувьсчаар нь хэдэн удаа уламжлал авсан тэнцүү тохиолдож шүү. За, дараад нь өвгцэн функцийн x, y, z хувьсчаар тус бүрээр нь авсан тухайн уламжлалуудыг холимог уламжлалыг болоорой гэж. За, би хэлсэн холимог уламжлал бол тэнцүү байдаг учраас энэ удаадаа шууд эхлээд x хувьсчаар нь тухайн уламжлал авчи. X хувьсчаар нь авсан тухайн уламжлал дараах байдлаар гарч байна. За, одоо x хувьсчаар нь авсан тухайн уламжлалаас дахиад y хувьсчаар нь дахиад тухайн уламжлал авах тухай дараагийн үйлдэл хий. Тэгэхээр 1-р бийн тухайн уламжлал эндээс y хувьсчаар нь дахиад тухайн уламжлал авах гэсэн үг. Ингээд 2-р бийн тухайн уламжлал, холимог уламжлал бол энэ гарч байна. За, x, y хувьсчаар авсан холимог уламжлалаас дахиад z хувьсчаар нь тухайн уламжлал авах болно гэсэн үг. Тэгэхээр 2-р x, y хувьсчаар авсан 2-р бийн тухайн уламжлалаас z хувьсчаар нь тухайн уламжлал авбал дараах үр дүн гарах нэ. За, та нар одоо энэ тухайн уламжлал авч байгаа хувьсчдын байрыг нь солиод тухайн уламжлал аваад үр дүн гэн шалгаж тулгаж үцхийг зөвлөж байна. За, 3-р бодлого. Өгцөн функцийн 2-р эмбийн дифференциалыг болоорой. 2-р эмбийн дифференциалыг болно гэдэг нь томьёо ёсоор бол энэ. Тэгэхээр энэ олох юм юу вэ гэхээр x хувьсчаар авсан 2-р эмбийн тухайн уламжлал, x, y хувьсчаар авсан холимог уламжлал мөн y хувьсчаар авсан 2-р эмбийн тухайн уламжлал хэрэгтэй болох нэ. За, x хувьсчаар авсан 2-р эмбийн тухайн уламжлал бол тригонометрийн функцийн уламжлал, за, аргументийн x, y функцийн үржвэр буюу давхар функцийн уламжлал дөрмөр дараах байдлаар болдож байна. За, яг үүнтэй ижилэр y хувьсчаар авсан тухайн уламжлал бол энэ. За, одоо x хувьсчаар авсан тухайн уламжлалаас дахиад x хувьсчаар тухайн уламжлал бол энэ үржвэрийн уламжлал, давхар функцийн уламжлал, за, тригонометрийн функцийн уламжлал юм. Дөрмөд хэрэглэгдээд давхар хэрэглэгдэнэ гэсэн үг. Тэгээд үр дүн дараах байдлаар гарлаа. Y хувьсчаар нь авсан тухайн уламжлалууд 2-р бийн тухайн уламжлал мөн аль байхгүй нэг гарч байна. За, одоо холимог уламжлалыг нь бодъё. Холимог уламжлал нь яг хөвгөлэр, за, аль нь ч бас яг x хувьсчаар нь авсан тухайн уламжлалаас y хувьсчаар нь уламжлал авч байгаа юм байна. Тэнцүү учраас эрмэд нь ачаал бүдл өгсөнгүү. За, ингээд үржвэрийн уламжлал авдаг дүрмээр
бодоод дараах байдлаа гарч байгаа юм. За ингээд томьёондоо орлуулад бичжүүл хорд тохиолмжлэн дараах байдлаа гарах нэ. Уучлаарай энд нэг хоёрын тоо байх ёстой шүү. Энэ холим боломжлын өмнөх хаалтын өмтөлд энд хоёрын тоо байх ёстой шүү. Марцсан байна уучлаарай. За ингээд өнөөдрийнхөө хичээлээр олон хөшөвчтэй функцийн дээд дэрэн биеийн тохиолмжлал, за холим боломжлын түүний чанар, за мөн дээд дэрэн биеийн бүтэн зөвхөн залыг олж сурлаа. Баярлалаа.